Тоонон дээр нь нар туссан гэрэлт заяа, тогоотой сүмдэн тостаасан буянт заяа, таван хошуу эрдэнийн сүргэмэн өөдөө заяа, тал хангай гойгруулсан малчин заяа. Малын буян нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Сэлэнгэ аймгийн Түшиг Сумын Малчин Х.Мөнхбаярын хотноос бэлтгэн үзэгчдэд өргөхөд бэлэн болоод байна. Тэрээр Түшиг Суманд газар тариаллын салбарт ажиллаж байгаад 2000 оноос эхлэн хуваарай мал аж ахуй эрхэлж, малынхаа ашиг шимийг хүртэж, өнөө жил Сэлэнгэ аймгийн авраг малчин хэмээх цалны эзэн болоод байна. Атган дундаг хангаа би ч одоо 2000 оноос эхлээл мал гаргасан да. 2000 оноос эхлээл мал өөрийнхөө хувь хэдэн төвдөөсний хувь хэдэн мал аваад тэгээд нэгс малдаа барьж. Тэгээд тэрнээс хойш малдаа барьж. Малаа малч. Би ч одоо эхлээд нэг яг нэг хон яманаас нэг 20 гаруй багтаа. Тэгээд нэг 7-8 өхөртэй. Нэг 2-3 марттай нэг ганц нутаг гүтэлсэн да үеч. Тэгээд одоо 20 жил болно. Тэрнээс хойш би ч одоо 2-3 удаа мянга тусаа. 2-3 удаа мянга болгосон. Тэгээд 5 хүүхдээ сургууль төгсөх гэдэг. Тэр үед ч одоо манайс чинь газар тариаланд ажиллаж байгаа нэг өөрийнхөө нэг хэдэн төгрөгөө салин төгрөгөөр л тэгэл хөрснийхээ амжиргаа болгоод ирсэн. Тэгээд нэг хэдэн хүүхдээ сургууль сая төгсөх юм уу гэл малын мөр хойгол тэгэл малаас хойш тэгээд одоо үдээд нэг том малаа маллаа. Тэрнээс өмнөх нь одоо нэг 4-5 хүүхдээ бүгдийн тусна гарсан. 4 хүүхдээ тусна гарсан. Малынхаа винал тусна гарлаа шүү дээ. Зэрлэг хайлуун дуунэ мөчрийн хүнддэггүй шууви цусрэндэ цохрян төрдөг хангаа Сэлэнгэ аймаг маань газар тариалан мал аж ахуйн эрчимсэн бүснэдэг түүнийгээ дагаад ч аймгийн авраг малчин хэмээх цалыг өндөр шалгуур үзүүлэлтээ өгч байгаа. Мал аж ахуйгаа эрчимжүүлэн өсгөн үржүүлж яваад эднийх Түшиг Сумын номд хэмээх газарт өвлжиж хаварчж байна. Би ч одоо энэ бол яг одоо нуугдал гэдэг юм л да. Гэхдээ энэ чи одоо энэ өөдөө өгсөн тал нь зээрэн гэдэг байхгүй. Тэгэхээр одоо зээрэнгийн ихэл гэдэг юм л да. Зээрэнгийн ихэл гэдэг. Одоо 20 жил болж байна. 2000 оноос эхлээд гарч ирээд яг энэ уртлагын зээрэнгийнхаа энэ лугааг нэг 3 жил үлдсэн. Тэгээд энэ лугаа болохоор ус мос жоохон муутаа тэгээ ганц хэрээр бас айл амтны ч жоохон буу болохоор за яг хойшлоод айл амтнаа бараадаад бас тэгээд олон төмөнд оройгээд энэ лугаа орж ирээд эндээс энэ лугаа орж ирээд би ч одоо бараг 16-7 жил болчих юм л да. Яг өвлийн цагт болохоор ингээд нэг пойл модын ингэсгэл бараадаад байж байгаа. Тэгэл хавар болохоор энэ хоошоо хужир усаа бараадаж энэ хойдоо хужирлогоо явж байгаа. Тусаандаа болохоор энэ газар цалинсангаар хол тэрэн дээр очиж тусчаал. Тэгэл намар 10 сар гээл хадлаа усаа авчиж энэ лугаа орж ирэл. Бойлор жоохон байж байгаа. Тэгэл 11 сар гээл үлжинд орж ирнэ дээ. Тэгээд үлжиний ханьгаар ингэсгээл. Тэгээд одоо энэ гачуу тариалан ихтэй болгоос энэ дэндгөөнийг ухсан малмаач нөхөөхөө унчих гал тэгээд байнга дагаатай. Тийм хөл маягтай. Одоо манай Сэлэнгэ аймагч газар тариалангийн өсөлтөнд цоглохоор тийм хөө маягтай амьдарч байна дөө. Малчин үний чинь жаргалж өндөө штэ тэгээд. Малаа хариулаад явж явах тэгээд малдан дараа явж явах тэгээд малчин үний жаргал байдаг штэ. За тэгээд энэ хамгийн сайхан цаг нь энэ голцоо тэгээд одоо миний одоо хамгийн сайхан цаг нь өвд өгд юм дөө. Өвчөөс хамгийн баатаач тэгээд өглөө нэг хондоо явж ирж байгаа тэгээд өөрөө тэрэн тэгээд юм хамн бэлэн өвлөө цагт зуны цагтчд бол асуулгаад сайн сүүлгээл юм хамгаалаа зуны цаг уулын сайхан л та. Тэгэл бас ажил ихтэй тэгээд өвлөө цагт ажил ихтэй. Зундаа нэг хэсэг сайхан байдгийг тэгэл.
хамгийн сайхан цаг нь голцоо намар цаг гэдэг. Дөө намар цаг тэгээд ус тоосоо хийгээд тэгээд юм хамаа хийж байгаа. Хадлан дэжлээ тэгээд ерөөс угаасаа хадлан дэжээр болохоор айлуудаа бодоолгоч өөрсдөөс нь тийм хадлан дэжлийнхаа тийм газартай байдаг. Тэр дэргээ хадаад өөрснөөхөө тэгээд пад талахтараа хадаад тэгээд өөрснөө зовгол. Тэгээд одоо цаашдаа тэгээд одоо хэдэн маллал тэгээд аяндаа нэг фермер гэдэг энэ дөө юм уу ороод ирэл тэрлүү н ороод тэгээд хэдэн зээгэн болтгаа тэгээд энэ өвчин дээр тэгээд байхлах. Сумсангаа ачгүй чи үүд нь намар нь болохоор хадлаа үүсмэсэж ингэж яваад ингээд юу яа штт. Тарай мэрэ гэж явж байгаа тариагаан дуусаад 11 сар тариа дуусдаг юм даа гэж. Тариа дуусаас шинэ одоо энэ манай үлжийн уртлаараас энэ бордоны цэг гэдэг юм чинь. Тэн дээр иж бас тоснаа. Тэнцээсээ бүхэр малаа ачиж бас сангаа ачгүй хөхөр малыг энэ макамнад руу хэдий дуудаа ачиж тушааж илээ. Ийш наач макамнад тушаад ирсэн манай энэ сангаа ачиж. Асуултаа ингээд энэ ховчны уучлалаар мал зам зарагдал ингээд мал зам байхгүй. Яг надад тэр 2000 оны малдаа хачил чинь тэр чинь зур аюул дуудаад шүү. Манай энэ Сэлэнгэ тэр жигтэй дуудсан шүү. 2000 оны зур. Яг тэргүүр чи юу малдаа хацсан. Тэгээд яг тэрнтэй тэг чи би ч одоо цөөхөн богтой байсан. Цөөхөн бага үйл төлөвлөлөө тэгээд тэр өвдөг ямар ч үнтэй сайхан төр үлдсэн. Тэрнээс хойш 80 төлөвний госныг басан зодмуудаас тэргээ ажаагүй давсан дөө. Надаа өөрснөө малдаа тэгээ тагаа яваад тийжээж нэгээд янцаа дахаа сайхан л. Манай Сэлэнгэ ангиас айгууш. Хорж батахын учарви үүдэн цэнхэр ханга Нийгмийн өмнө хүлээсээр хариуцлагаа биелүүлж бусдыгаа манлайлан оролцдог түүнийг Сум орон нутгаас нь тодорхойлон 2019 оны Сэлэнгэ аймгийн авраг малчин хэмээх шагналыг олгожээ. Тэгээ Сум орон нутгад хамтран ажиллана л да. Сум орон нутгаас тэгэл энэ цэцэрлэг ингээл нөгөө төсөв байгууллагын цэцэрлэг сургуулийн хүүхдүүдийн ганц тагаа мэдээ эдний трен бол энэ жил одоо Сумынхаа нэг цэцэрлэгийн хүүхдүүд чинь хавар энэ малчд гарахаар чинь малчтай болсон цэцэрлэг гэж гардаг шүү дээ. Тэрний энэ жилийн хүнсийн дэгээр өөрөө хангасан. Энэ жилийн хувьд бол хүнсээ хангаж. Тэгээд ээлжээр энэ Сумынхаа сайн малчин, энэ аймгийнхаа сайн малчин тэгээд улсын сайн малчин манай цэцэрлэг чинь нэг байдгийг. Сумын сайн малчин гэнэ 3-4 байдгийг. Тэр нь маань ингээд ээлжлээд нэг жилээр нь тэгээд тэрнийхээ мах шилмэл ингээд даад юм л та. Тэгээд энэ жил би тэрнийх нь энэ Сэлэнгэ нэг аюуныхаа цэцэрлэгийнхаа мах одоо хүүхдүүдийнхээ мал мах сүүлийн таасаа. Мандынхаа үйлдвэр шиг байг сольж гинөө. Одоо тэгэл энэ чин гоц сухан гэж энэ тэндээс энэ гоцны ухан нь болохоор сэчмийн хар гэдэг нэг ухны урдаас олж ирсэн. Тэгээд нэг ухан нь болохоор гоц нь болохоор байд ухны гоцтай гэдэг. Бас урдаас авчихсан байд гоцны. Тэгээд адрага ам нь болохоор энэ хинтийн юмнаас авч гинөө. Хватраас авчихсан байгаа бас. Хитигээс нэг адрага авчихсан. Тэгээд адныхаа авчихсанчлээ. Үхээ болохоор энэ гачуутай хар ангус үхрээр нэг 2-3 жил тавьчихсан бох тавиа. Тэгээд тэрнээс хойш одоо адны алтан булгаас нэг нөгөө тэр инктэй цагаан халдсан гэдэг нэг халдсан бохоос олж ирэх. Инктээс хавар олж ирсэн. Инктийн талны халдсан бохтой. Одоо тэгээд халдсан бохтой малаа сайжруулаад малын тэгээд өвчлэн сайжруулаад тэгээд цөөхөн тооны тийм нэг ашигтай малтал болно доо. Одоо тэр тэгвэл ихгүй манай Сэлэнгэ аймагч юм бол мал маллахгүй дээ. Газар тайрын бүснэт болгоо. Тэгээд аяндаа ингээд доо явандаа тэгээд хэдэн цөөхөн өгөхтэй тэгээд тэр хүрээ нэг фермертэй тэгээд сүү сайлын яг манай жоо хоол болохоор өхрийн малны сүү сайл зарагдахтаа жоох муу байд. Энэс бичээ сайхан.
дээр нь ард туссан гэрэлт заяа тогоотой сүмдэн тусдаасан буянт заяа таван хошуу эрдэнийн сүрэг минь өөдөө заяа тал хангай гойгруулсан малчин заяа. Малчин гэдэг бол гэр бүлийн хөдөлмөр байдаг. Тэдний анх мал дээр гарахдаа 50 гаруй толгой малтай байсан бол олон жилийн турш цаг наргүй хөдөлмөрлсөний үр дүнд малынхаа ашиг шимийг хүртээд өнөөдөр сайхан амьдарч байна. За би ч одоо 2000 оноос эхлээд мал даргасан. Манай гэр бүлийн хүн бид хийч болохоор 84 онд гэрэлсэн. 36 жил цуглуулж байна. Манай гэр бүлийн хүн дэмжлэн байгуулсан. Хэдэн хүүхдээ эцэг? 5 хүүхэд. Бид ч одоо 5 хүүхэд хийж 3 банд 2 охин. Энэ жил өвчөө хаврчаа сайхан өдөө сайхан. Энэ жил харин сайхан өмтэй сайхан үлдэж байна. Энэ засмус багтаа энэ малын бэлчээс одоо сайхан л үлдэж байна. Мал маллах сайхан. Ханасаа мал маллал гэсэн. Би одоо энийг нэг газар тариалан байж явах тий. Юу яасан? Энэ нэг газар тариалан дээр би нэг малаа төвдөө энэ хэд хүүхдээ хараад төвдөө мал яваад наашаа ингээ бас малын бичээрээр малаа малчаа ороо очоод хүүхдүүд байсан. Ингээс явсаар байгаа тэгэл хэд хүүхдүүд томлоо. Тэгээд одоо сургууль соёлдог өсвөлээ. Малын бие хэл үүдэн бас. Одоо битээсэн мөр 20 жилээр мал малчлаа да. Жинхэнэ малдаа гараад бол 20 жил боллоо тийм. 2000 онд гарч ирсэн та. Манай ээж Сэлэнгэх аав маань одоо булганы хүн байсан. Булганы сайхан сумах байсан. Тэгээ манай болохоор баян хонгорын цаг их. Ээж болохоор баян хонгорын цаг их. Би болохоор баян хонгор. Тал хөдөө залуу дуулж байгаа. Хөдөө малж малаа. Тийм аав ээж хоёр. Хазагс бас нэг одоо санаа зовч байгаа юм тий. Цөөхөн малтай энэ маань туугаал би нөгөө юмаа ачаал энэ маань би малаа аваад нэг тэгэл энэ ойр орчноор ингээд явдаг гараад явлаа. Тэгэл хүүхд энэ маань одоо өлгийтэй дөнгөж 99 онд гарч ирсэн нэг хамгийн бага охин маань. Тэрийг аваа тэгэл би тэр энэ урд өвлжин дээр 2000 онд гарлаа. Эднээс сургууль соёл төвдөө нэгэ анх гарч байгаа. Тэгээ нөө малаа туугаа явж хат бас хүн цөөхөн мал туугаа бас ичээд бас тэр үе задуухан ч ээж тэ. Тэ. Их ирчдэг л нэг 30 40 50 дахь юм туугаа гарч ирсэн үедээ. Тэгэл замдаа хүмүүстээ дагаж юм л мал дээр гарч ирэхэд бас нэг олон малтай хон гарахаар бас хажууд нь тийм ээ. Бас нэг цөөхөн мал туугаа мал дээр гарнаа гэж явж ирсэн. Хэрэл их надад их сонирн байдیں۔ Санаа санагдчих. Тэгээ юм их яаж одоо тэгээ сайхан явчаар хүртэл юм гэдэг. Малаа малтай гарсан. Зүгээр л гэдэг мал гэдэг бол тийм ээ. Тэр чи хойдын 2006 онд л 16 онд л нэг 16 онд л нэг 480 тэр бараг 500 авч ирсэн. Тэр нь хөдөө тийж 8 сар энэ хорд гараад 9 сар гаргаад ер нь хөдөөгөр ер нь хүн байхгүй шүү. Дандаа л аавынхан дааж үлдэн. Гэрийнхэн освол тэгээд нөгөө чинь малдаа явна. Riigж цай одоо юм тэгэл нөгөө сүү сайлаа янзлан тий. Тэгэл ингээд ажиллаад ихэл гэдэг нам. Тэгээ хавар намар хоёул ажил малын ажил өмнөх хүндээ. Дандаа тэгэл хүүхдэн нойдон чихэхгүй тийм ээ тэгэл өвөл тэгэл бас хүндлээ. Хүндийг давхгүй л хүн ажил хийхгүй шүү дээ. Мал маллахгүй шүү дээ. Тэний ер нь цаагаад одоо хэрэг хилдэж гин. Сайн энэ одоо гэдэг юм хөдөлгөөлөлтөй болцож байна уу, борлуулж байна уу? Заримдаа усууд аавн тэгэл манай ч одоо 100 болохоор бас усууд их амарна. Тэгээ өөртөө бэлтж өгнө. Өөрснийхөө хийж өгнө хүүхдүүд рүүгээ тараа нийсэн чинь явна гэдэг. Тэгэл бас хаяа бас өөрийнхөө
болцоо ер нь илүү хангана л та тэгээ үл мөөлөлгөл тэгэл авчихна гэж. Тэгээ цэцгийн мөцгийг бас намар нааш ирээл юу асуул цэцгийн мөцгийг бас машиндаа завчлаа машиндаа авчихна. Тий. Нутагаас одоо байгаль одоо цаг уурн ер нь хэрвээ тийм ээ өмнө одоо 10 жил 20 жилийн өмнө хичээл одоо хичээлийн даац ер нь хэрвээ тийм ээ. Хичээлийн даацл жоо хонс байл л да одоо. Дэх нь минийсээ анх гарч ирэх үед бол ч одоо бүр тэрнээс дэс юм да. Тэр үед ч юм бол амт үүний маасаа ер нь жоохон бага байсан. Тэгээд энэ хичээл сайхан байсан. Одоо тэгэл энэ тариалан газар тариалан барилтанд тавьдэл шахахтал тэгэл. Тийм бэлчээр хомслооч. Манай гол тэгэл одоо бол эцэнц мал ачих болохгүй тэгэл юм. Бэлчээр мал ачих бол энэ том ховор манай Сэлэнгэ нутагт хэцүү болсон. Тэгээд одоо малын тоо гэхээс нэг чанартай нэг зөний малтай л явуулдаг. Тийм л болоод байна л да. Уусаа дэвгийн одоо бүгд тэр одоо ингээд Сэлэнгэ аймаг ингээд газар тариалан мал аж ахуйн бүс зэмзэм бүсүүдхаа гэдэг ингээд дээрээс заагаад өчлөө нэг одоо тэглэн жижигчдэр малчдчдэр бас ингээд бодлоготойгоор бас зохицоод тийм ээ. Өөрсдийнхөө малаар одоо эдийн өөр одоо хагас зөрчимжүүлсэн ч гэдэг юм зүйлээ тийм л бол шаардлагатай л болдог юм тийм. Агуул тийм шаардлагатай болдог. Ирчээр гэдэг чинь. Тэгээд малаа хойно ихэр чинь гүрэл иддэг хүмүүс Монгол хүмүүс байхгүй шүү дээ. Тэгэхээр зэгэл айл мах иддэг газар тариалан хүмүүс байхгүй. Тэгэхээр найлалын зохицуулалт гэсэн юм. Тэгэхээр нэг эцэцийн хөөгөл тэгэл явах л тоо одоо тэрнээс хойш. Одоо ингээд тэгээ. Жил бодож чинь тий. Одоо ингээд юугүй ирчинсэн гэхээр юугүй одоо наашаа орон тойрол ингээд тижигээл хэлхээсээ илүү ер нь бол яг алхамаар ч гэсэн. Тий аажмаа багсаал тий. Танаа гэр бүлийн одоо танаа хувьд бол яг одоо яг яаж ажиллаж ийм дээрээ тийм малаарч хасарчмжүүл үйлдвэр ухсаагийн туршлага дээр. Гэхдээ одоо тэрний чинь л одоо тэгэл бас яг хөтэй тэгэл аажмаар тэгэл ер нь тэгэл сүүн ихтэл одоо нэг үнээс алахтал ариг нэг 5-6 өнөөс хаадаг илүү сүртэй тийм хөрөнгөтэй тийм явж олж байгаа л тэгэл иргэл орох л ахaltaа тэр л гоо. Уурхан хуцаад одоохондоо бол яг тэгэл ингээд аажмаар л ороод яваад байгаа юм л да. Уусаа манай Сэлэнгэ аймаг бол энэ аажмаар орсоор тэгэл орно л. Би бол малчин бол байн гав тийм үү. Яг нэг малчаа бол тэгэл 2-3 жил болоо тэр малчин тэгэл болоо дараачих нэг 2 жил болоо тэгэл сүүлийн нэг 10 жил бол малчаа авсан. Хамгаалал хариулуулал ингээд тийм ээ. Инжилээс болохоор тэгэл яг энэ сумын нутгийн хаяугаар тэгээ залгууныг айл гэвэл мөл энд чинь мал залтаа болгоно гэж энэ сумын нутгаас тийм зохион байгуулт юм л д. Тэрнээс нь бас нэг 2-3 айлаас нэг айл сонгол тэгэл тэр айлтай хэдэн тооны төлөх мал хичээл байж. Малхаас өмнө бол би газар тариаланд ажиллаж байхдаа бол энэ хоош урагшаа энэ Москвад энэ ингээд мараад ирсэн. Би бол яваагаа газар гэж байхгүй. Засаг бас их. Засгийн хайраар юуст бүгдийг л үзтэж. Гайгүй сургалт биш зүгээр ингээл одоо энэ шагналал үүлээ дандаа эн чи өвөл болохоор чин дандаа нэг газар тариалмаар л идэж үйл шагнад өгсөн шүү дээ. Тэргээр бол би одоо Монголын улсын амралтыг бол би амраагүй газар нэгч байхгүй. Бүгдийг амарч. Тэгээд хаашаа Москва Ленинград энэ тэрийг би бүгд нь явсан. Мал төсгөл явна гэдэг чинь бас маллаар явна бас л нэг мэрэгжил авьяасал юм да. 100,000 мэрэгчлээ. Байгаль цаг уурыг ч одоо маргааш яах нь маргааш нүүд бол арах нь гэж шинжээл тийм ээ. Тэгээс явна да. Малаа шивчих үе. За мал ийшээ гаш одоо тэгэхээр ийшээ гаргамаар юм зөөрүүлээ тэгэл ингээл тийм тэгэл мал дээр гарч байгаа юм бас л нэг хариуцлагатай ажил тийм ээ. Тэр нутагт одоо ингээ хараад хад яг одоо танай энэ өвлжөн дээр байна тийм одоо энэ ихэнх нь одоо нэг байшинтай айлууд харагдаж байна. Тэдээс өмнөө орж ирэл асуусан. Энэ бол байшинтай бас өвлжөн дээр байшин бариад авчихна. Тогтоод тухтаа тийм ээ. Өвлөлтөө явах тийм. Зүүн намар бол байнгын өвөл явчихж байгаа юм тийм. Гэрэн зүрх дээрээ аваад тэгэлээ. Ийшээ бол бас л одоо энэ баач ийшээ бол дандаа байшин. Машин гэрмэстэй янз янз зөө. Зарим машинтай юм тэгэл дандаа гэртээ энэ чиг бол байшинтай. Манай хайрцсан манай хийнэ дээр надад ингээл анх одоо хэдэн онд байшин барьжсэн гээ ярьсан. Би ч одоо тэг урд 4 жил очиод 2004 онд байж 5 онд байжсэн. 4 онд л байсан юм дээ. 4 онд л байсан юм. Малдаргаад 3 жил юу гэрмэстэй тэр урд байж байгаа л тэгэл хойшлол энд удлаг усан банаад наашаа гарч ирэл. Тэгэд гарч ирсэн зэлээ би чинь хавар төлөө авчаад хавар байшингаа барьчаа шууд юунд яваад гэсэн.
Оросонд явчихсан. Тэгээд хойдон жилийн ихтэн байшин тоглол тэгээд тэрнээс хойш манай энд чи ингээд тэрнээс хойш байшсан дөө. Тэгэл байштай болсон доо. Тэгээд байшин нүүжрээд надад 10 11 сар цаас болсон юм уу? Янз янз л ирж штэ малчч юм заавал ямар өнөөдөр сайхан нартаа өдөр өвчөнд унахгүй штэ тийм. Эндгээ үжил цаас тарч н одоо сайхан бацуу. Одоо телевизээр үз тэдэн цастаа нэгэн цастаа гэж чагаад орно штэ одоо. Тэр үед бол тэгдэгсэн. Яг нь арааж сонсон л да. Одоо яах вэ? Өнөөдөр ямар үйл явах вэ? Тэгээ хэлсэн юм. Одоо бол өнөөдөр чи ингээл оройн цагаагаараа сонсчлоо. Маргааш засан шуурхтай шүү. Гингүүт нэг авраг орч. Урд өдөр нь барихгүй болохгүй юм байна шүү. Тэгээ нэг авраг орч шүү. Тэр үед бол тэгээгүй чи. Тэгдгүйсэн болохоор андаа. Сайхан болсон. Өөрсдөө л юм нэг болцоо шинж. Тийм шинжилгээгээл тэгэл авах шүү тийм. Тэгээ Вашингтон талаа бас энэ даваа тал сайн л дөө. Хизээч энэ засан шуурхтайшаас хизээч ирсэн. Ирэл энд орох. Нөгөө нэг гэрээ барихгүйгээл одоо тэгээ нэг хөдөө энэ баруун аймагтай гадаа хоноор хөрхий тэгээд дэхгүй шүү дээ. Шууд ирэл орсон бүх юм. Ажиндаа айлууд хэцүү шүү дээ. Бас бүр аргаад мөн фортоор гэрээ ачаачаал орч шүү дээ. Тэгээд засааг усан болгож нөгөө гэж. Тэгэхээр машин нөхөн Сэлэнгэ аймгийн мод аж ахуй ихтэй болохоор тэгээд би энэ жижиг юунда машинда хагасан хийж аваад тэгэл нөгөө ээжигээс болоод аваад тэгэл араас явна да. Манай том хүүгийн хоёр хүүхдэл ер нь тэгэл бандтал голцоо манай хаа тэгээд тэр хоёр чи ажил сайн дөө манай. Энэ хоёр одоо энэ хоёр их овоо болоод байгаа юм. Оо одоо том одоо хоёулаа. Сургуулийн юм шиг. Энэ хоёр болсон нөгөөх нь нэгдүгээр анги. Тэр нь одоо бас юм хийгээд шүү гадаа. Энэ өө тэрийг төхөө энийг нэгчихүү гэдэг. Тэгээ яваад байгаа. Энэ дөрвч аюу тустай. Нөгөө хоёр нь бол энэдэг ах энэ банд хоёр болсон. Том бандтай хоёр сайн. Байнгын тустай. Тэр тусал. Мөрийн хөнгөн тэгээд хоног үрж өгнө. Ийшээ тийшээ тэгээд баасч чиглээд өгч. Бас хүүхдийн тус гэдгсэн бас их байдаг байхгүй юу? Хүүхдүүд. Хоёр 2017-18 онуудад дараалан Сумын Сайн Малчин, 2019 оны Аймгийн Сайн Малчин мөнх хоёрыг ах дүү айл хуршиг хүмүүсд ажилч хөдөлмөрч хүмүүс хэмээн ирцгаажээ. Одоо би наваг өмбөнгийн алтангуу гэдэг. Би одоо энэ зэлтэрийн сангийн аж ахуйд ирээд одоо 73 онд ирсэн. Зэлтэрийн сангийн аж ахуйд 46 жил болж байгаа. Я одоо газар тайл насаараа ажиллаж байгаа. Тэгээд одоо энд ажиллаж байгаа. Одоо хөдөө нэг дөвөндөө цогмал болдё. Одоо тэгээд бэсэндээ гараад одоо зэлтэрийн сангийн аж ахуйд өгдөг гэж. Та манай дүү яг хоёр дүү маань тэгээд одоо ингэж аймгийн сайн малчин болж байгаад нь би бас баяр хүргээ. Миний хоёр дүү бол угаасаа хөдөлмөрч усвал манай удам угаасаа хөдөлмөрч усвал. Тийм учраас одоо манай хэдүүл үндэ манай хоёр дүү хөдөлмөрч усвал болохоор малд бол одоо гарахаа юм. Цаавал. Тийм үү? Тэр их удмаараа угаасаа малчин удам байх. Сүүлийн 10 гаруй жил туслах малчин ажиллаж, шин залуу гэр бүлийг дэмжих, амжиргааг нь дээшлүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх зорилгоор сум орон нутгатайгаа хамтран ажиллаж, залуу гэр бүлийг малжуулжээ. Намайг Х.Мөнхбаяр өргөлдөг. Тэгээд би Сэлэнгэ Түшиг Сумын ерөнхий боловсролын сургуульд сурдаг. Одоо 6 банк. Тэгээд 100 өвлийн цагт өвгийн дээр тусалдаг. Гэр бүл дөрвөл амьдардаг. Манай одоо Солонгос яваад 2 жил гарсан болж байна. Аав ээж өвөө эмээтэй хайртай шүү гэж. Намайг Тэнд аюу шиг Мишель гэдэг. Би ерөнхий боловсролын сургуульд сурдаг. Тэгээд өвөө эмээтэй маш их хайртай шүү. Аав ээжтэй ч гэсэн маш их хайртай шүү гэж хэлье.
Бүжүүнээ за хүрээд иртээ хой. Аав ээжгээ ажлын туслая хой. Цастай уулаар цагаа харилна хой. Цармын ороор цанаар урална хой. Цастай уулаар цагаа харилна хой. Цармын ороор цанаар урална хой. Тоонон дээр нь нар туссан гэрэлт заяа, тогоотой сүмдэн тос таасан буянт заяа, таван хошуу эрдэнийн сүрэг минь өөдөө заяа, тал хангай гойгруулсан малчин заяа. Би ч угаасаа энэ тэгээд удмаараа манай аав ээж мэт ч удмаасаа малчин байсан. Тэгээд би чи энд ирээд өөрөө гадаа сургуулийн мөрзөр хөөгөөд энд ирчээд тэрээс угаасаа хүн чи удамшилт юм байна л да. Тэгэл мал сонирхолтой болохоор мал дарах гэсэн. Өөрийнхөө сонирхлын дагуу. Тэгнээс би ч одоо мэрэгжил бол олон мэрэгжилтэй тараагччин байна, гагнуурчин байна. Тэгээ Улаанбаатар металлистийн тээвсгч би яг 79 онд тээвс төгсчихлээ шүү дээ. Гагнуурчин төгссөн. Шаамрт хөдөө ач шаамрын тээвс өгч шүү дээ. Тэр нь тараагччин болсон. Тэгээд хавтын сургууль жолооч гэсэн би. Тэгэл ерөөсөө хавгийн сүлдэл ерөөсөө тэгэл мал иргэдэгээл малчин болоод тэгэл малчин мал гэж байна. Тэр үеч малчтай амьдралч явахтай анга ерөөсөө малчт бол тэр үеч дөнгөж анхан би ч тэгт малдаа гарснаас манай энэ малчч бас ерөөсөө цөөхөн хэдэн малтай л байсан та. Тэр үеийн амьдрал одоо үеийн амьдрал одоо үеийн хүн шал амьдрал гэсэн. Тэр үеч юм уу тий. Тэр үеч одоо хэрэгцээ тэр мөнгө төмтэй байсан юм одоо тэр цөөхөн хэдэн юм бол өчнөө нь одоо бол энэ хичнээн мянгаар наваар байсан ч гэсэн тэгэл дунд зэрэглээ. Би ч одоо 2000 би ч угаасаа 2000 оноос хойш чи одоо 90 оноос хойш юм да 90 оноос чи би их малч авсан. Би ч малчин болохоор хамгийн доотлын тэл 9350-аас юу гэдэгс. Тэгэл нөгөө хижин жилээр авдаг байхгүй. Тэдний чи нэг одоо нэг малчин чи 1 жил болчоод тэгэл буцсан 2 жил болчоод тэр үед нь малчин залчингаа яг тэр үед нөгөө юутай юмудаа өгөөл явуулчин. Тийм нэг хүү байсан нэг хүү харин хөсгөлөөсөд надаар малчин болсон. Тэр хүү харин 2 жил болж байгаа тэгээ зэрэгт яваад гэсэн. Тэр хүү нэг 2 жил болсон. Сүүлд нь одоо би нэг яг наврын цагт нэг өвгөө авдаа. Манай тэр өвгөн чинь энэ төвд ийм л да. Тэгээ цалин мөнгө авчаал тэгээ хөрхи намар над дээр тусалчаал өөр нь болохоор амарчаал хөрхи тэгэл амар хадлангийн үед ирж малчи хийчихэл. Тэгэл одоохондоо байгаа. Тэгээд яг сумаар нутгтайгаа ярьж байгаа. Тэгээд энэ өөр ингээд малч авч байсан даа нэг айл малчууд юм уу гэж тэгсэн. Тэгэл нодонгоос хойш тэгээд амт хүнд таварвар нь мал залгаа түрээс мөрөөсл хүн байвал түрээс мөрөөслөлээ. Тэгэл тийм л юм хийж энэ дөө. Манай Түшиг нутгууд сайхан шүү дээ. Бас өгөө сайтай тэгээд янзээ сайхан нутгтуу. Манай энэ дээр амьдж байгаа усад энэ сайхан нутг. Энэ сайхан баяа хангатын сайхан газарч. Мал дагуулч угаасаа амт тасдалтай. Малгүй надаас том хэцүү болсон шүү дээ. Одоо энэ дүү чи мал мэмах цах гүндод дээ. Мал дагсан хүмүүс амт тасднаас. Авраг малчны хотод дэлтгэсэн малын буян нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараараа иргэн уулзлаа. Түр баяртай.